За энэ бол хамгийн хэцүү ажил, нойлоо суллах, тусгай юм цэгдэр ирээд ингэ суллчихдаг юм. Тэгээд арена битэрэл хэрэгэлдэг болохоор энэ бол цэвэр миний ажил байдаг. Огон барин ингэдэг нэг цэвэрлчихдэг юм. Сайн байцгаана уу? Шинэ үедээ тавтай морил. Аялал маань үргэлжлээд Маке гэдэг газар ирчихсэн. Бажаа эндээсээ маргааш дахиад нүүн ерөөс ингээл нүүдэлч амьдралтайгаа тасан цогцох гол байна. Яг ингээл бас бүрэн тасан цогцож өгөхгүй байна. Айгүй нөө жижиг болохоор айгүй хурдан заваарах юм аа. Тэгээд эргэн тойроо цэвэрлэхээр байтал тарах. Ерөөсөө хүүхдээ нойл авч ороод хүүхдээ алхуулаад тэгэл хоолыг хийж өгөөл гэрээ цэвэрлээл байж атал оройн ал болчиход яг нэг тийм одоо бидний ер нь гэрээ ажил яг тийм байдэн шүү дээ. Тэгээ яг нэг тийм химнэлтэй орчоод болдоггүй. Нэг талаа цэвэрлжээд л нөгөө тал нь заваарцсан. Тэгээд нөгөө талаа эмхлүүлчээд эргээд харахад нөгөө тал нь заваарцсан байж ахын. Тэгээд шороо мороотой газар ингээ парклчих юм бол бүр жоохон заваа юм байна. За тэгтээ яах вэ гэжгүй явж илээ. Видеого хийхгүй удаад байсан, камера унгаагаад хагалсан, дээрэс нь микрофон маань эвдэрсэн гэд ёо юу алба хит хоног дандаа нөгөө ингээд гарлахын үүд нэгтсэн юм шиг нэг тийм үе байдаг штэ. Тэгээд тиймэрхүү хит хоног боллоо. Яг амар гоё ингээд видео агаал аюу гоё сэдвэр яриал те стенараа зөвөн видео хийшлээд гэсэн чинь видео дуунах байсан. Урд нь яаж одоо ингээл те микрофонгүй, камергүй видео хийж болоод исэн. Би юу тэрийг одоо санахгүй байна. Би чинь iPhone 8 утастай. За тэгээд нэг Windows-ийн жижиг Surface laptop-тай. Тэгэл микрофон энтер байхгүй. Яг тэгжэл одоо content creation ажилла эхэлжсэн, контент хийж эхэлжсэн баггүй юу? Одоо яг ингээл эргэл камергүй, микрофонгүй видео хийнэ гэхээр ерөөс ингэ надад төсөөлөгдөхгүй байгаа байхгүй юу. Тэгэхээр одоо бас жоохон юм сурсных л юм байл гүү. Видеоныхаа чанар манрыг айгүй голж молно. Үй үй бас нөө сэтгэл санаа орно гарна гэдэг шиг яг тэгээд устгах мустгах бас үе байдэн штэ. За тэгээд аялал маань гоё үргэлжлээ. Жоохон бороотой байна. Ер нь ол нилээн бороотой салхитай улирал таарчлаа. Тэгээд заримдаа л ингэ бороо ороод ахаар айгүй тухгүй юм аа. Ерөөсө гэрээсээж гарах сонирхолгүй байх юм. Тэгэл ерөөсө орон дээрэл одоо орноос өөр том зай байхгүй штэ дотроо бол тэгэл орон дээрээ энэ жижиг буудан дээрээ гуруула тэгэл ээлжлээл өдрийг өнгөрөөж ийн. Бас нэг хөвчөлтэй юм нь одоо ингээл австралч айгүй их шавьчтай те айгүй хорхоо шавьж ихтэй том гэл бид нар ч айгүй их айдаг. Ер нь бол бүх хүмүүс л хасаггүй л монголчууд биш те өөр орны хүмүүс айдаг хөөхгүй. Тэгэл бид нар ч аалз жом гэл айдаг гэсэн. Одоо тэгсэн чинь нөгөө шавьжнууд маань томроод матар могой болсон. Йой могой заогоч ерөөс ингээд өвс модон дундаас ялгахдахгүй дээгүүр нь ингээл хараагаал гараал ориололгүй жамчаа. Тэгээ би бол тэгэл ориолол явчихын сайх ерөөсөө ээж ааваа гэл ээжэл гэж орлоо шүү дээ. Ээж ээж гэл энэ тэндгөө ориолол жижиг яла мөрөн дээр ирээ суухад л ер нь л орилдох юм баггүй юу. Тэгэл ориолол явчих. Могоо зогоо бол жоохон амар. Тэгээ одоо яах вэ? Гэтэ бид нар чинь ингэдэг нэг хэд удаа хараад ирэхээр бас нэг ингэдэг нэг жоохон тотонсоод бас нэг нүдэн тасаад байгаа байхгүй юу. Тэрнээс бол урд нь бол ингэж могоотой ойрт нь мойрт нь гэж бол төсөөлж байгаагүй шүү дээ. Одоо бол яг ингэдэг ойртойд бүр ингэж тулаад бүр ингэж сонирхоод харж мараад байдаг болсон байна. Тэгэхээр бас дасаад жилийн дараа бүр амар зэрлэгсчээд ирэх юм биш үү те амт нь амтнтай. Тгийч чадахгүй хаа би бол амар шавжнаас амар хайдаг. Яг эрэгтэй хүнгүүгээр ганцаараа яг ингээ хүүхдээ би ч одоо хүүхдтэйгээ зүгээр ингээл жижиг ван аваад айлаар явчих гэж төлөвлөжсэн шүү дээ. Тэгээ яг тэгээд явсан бол бас жоохон амар байх байсан юм байна. Яагад гэвэл ингээл энэ тэнд явж байхад те сэтгцийн өөрчлөлттэй янз бүрийн хүмүүс байна. За тэгээл амтан амт ингээл жоохон амар юмнууд их байдаг. Яг ингээд үнгүү газар мазар ингээ байрлах юм бол бас жоохон амар тэгээ бас л янз янзын тийм драг мрак хэрэгэлдэг хүмүүс бас л хасаагүй штэ австралч. Тэгж явсан бол бас л нилээн чангал байх байсан юм байна гэж бодогдлоо. Тэгэд эр хүний нөмөр нойлог гэж бас байнга л ингээл амьдралд хэрэгтэй байдаг.
Тэгээд бас тэрэндээ айгүй талархаал сууж байна. За тэгсэн чинь Ариана ороод ирлээ. Ингээ яаж штэ ээжээ танаш. Манай өхт нойрмог байгаа нь тааваш гэж. Жох аялли маань төвчлэлтэй танилццгаая. Бандаберг гэд жижиг таун байгаа. За энэ таун болохоор Рам гэд Бандаберг гэд Рам байдаг. Тэрүүгээр их алдартай. За түүхтэй гэсэн үг. Тэгээд яг энэ далайн эрэг дээр болохоор чулуугаар хүрээлэгдсэн юм, сэлхэд зориулагдсан пүүлнүүд байт юм байла. Айгуу гой дулаахан бүлээ. За тэгээд энэ дээрээ ингээд сэлж мэлүүл айгуу гой. Энэ л надад гой санагдсан. За хотын төвөөрөө болохоор Мэзи, за Япон, Хятад гэдэг нь Азийн хэд хэдэн орны тийм цэцэрлэгт хүрээлэнгүүд байт юм байла. Ингээд тохижулсан. Тэр нь бас айгуу гой санагдсан. За тэгээд өөр нэг үзэж харахаар гой газар ол байгаагүй. Бид хэд ч энд нэг хуудаагүй. Дээрээс нь харах айгүй дуртай болоод байгаа дрон хөдөлж яснаас хойш тийм. Ер нь ингээл далайн ус харах чимээ сонсгол амар гоё тайвшрал авчирдаг миний хувьд. За энд ингээ манай хэд сэлээд сууж байна. Энд найзынхаа хашаанд буудалсан байгаа. Энд нэг загас аюу тоглоодсэн сүлдтэй намайг нэг хатгах гэдэг юм санагдаадсан. За ингээд аймаг бороотой илрэл өгдөө ингээ дараагийнхаа газар руу явж ийн бүр газар зам харагдахгүй. Аймаг бороотой. Эндээ. За тэгээд ийм сайхан газар ирлээ. Ингээд цаанасаа л юм нэг гоё nature газар байна. Тэгээд амар бороо орж байгаа л гинт нар гараал Австралийн цаг агаар яг тэгдэж штт. Гинт нартай байж байгаа л амар хувингаар цутгаж байгаа юм шиг бороо орол. Одоо ингээд амар гоё нар гарсан байгаа. Тэгээд одоо жоохон байжгаад бас бороо орох бах. За энэ газар бол ингээд ерөөсөө бүр ингээд одоо юу гэдэг ямар ч сүлжээ мүлжээ байхгүй, утасны сүлжээ мүлжээ байхгүй ийм газар байгаа. Тэгээд төөр ийм ширэнгэн ой донд. За энэ тэгээд ер нь л найзуудаараа гэр бүлээрээ ирээд ингээд амраад гоё баяр маяр тэмдэглэл амар гоё санагцсан. Тэгээд одоо бидэд орой гал асаад галын дэр гэж жоохон суун. Одоо тэг үүднийхээ өрөөг бас босгоно. Энд 7 хоног болохоор үүднийхээ өрөөг босгочвол айгүй тухтай. Тэгээд бүр амар шомол ялаа юм жижигэн хаддаг амтд ихтэй юм лээ. Тэгээд үүдний хоорог сайхан ингээд босгоод авчгаад шавж орж ирэхгүй амар ийдгий. За ингээд өглөө цонхоор харагдаж байгаа харагдцыг л харалтаа бүр амар гоё байгаль харагдаж байгаа. Энэ ингээд уулын дээрээс ус руу харсан. Yeah. I'll show you this little video that I just caught. Sorry. Oh. I thought because you just did pretty much the same thing. Yeah. What? Да өглөө нар мандах. Орой нар жарахыг харах би амар дуртай. Тэг өглөө гялсэр төсөөд хүүхдээ сэрхээс өмнө нар мандахаа харчаад хүүхдээ сэрхээр ингээд бас алхадаг. Өглөөний алхалтаа хойлоо бич дээр хийнэ. Ер нь бол бич дээр алхах айгүй гоё. За тэгэл ер нь далайн эргээд дахсан юм жижиг жижиг таавнууд л ер нь их байдаг. Тэгэд одоо яг эндээс ингээд цаашаа эхлэхээр далайн усны дотроо жижиг арлууд
байт юм байлээ. Тэгээд арлууд руу бас очиж аялж тэндээ хонж болдог тийм тусгай үйлчлэгээнүүд байдаг. Дараагийнхаа аяллаас эхлээд арлууд руу явж бас хоно гэж бодоод төлөвлөд байгаа. За энэ таунаас бол хамгийн гоё таалагдсан юм нь одоо пүүл байгаа. Одоо усан сан. Усан сан бүр амар гоё таалагдсан. Одоо та хэдэд харуулна. Тэгээд энэ усан сан ингээд үнгүү. Тэгээд зүгээр л талаа ирэхтэй байт. Амар гоё цэвэрхэн тунгалаг пүүл байгаа. Эн дээр ирэл ингээд нэг коктейл шимэл өдөржингөө суучих юм биш үү те. Ингээл төрсөн өдөр мөдөр найз удаараа мараа ингээл баяр тэмдэглэл бүр амар гоё тасархай байгаа зүтэй. Парти мартин зориулсан газар юм аа шин тэгсэн чинь баг л хүн байдаггүй аюу сэлүүхэн юм бэлээ. За дэше Маке явах замдаа ийм Capricorn Cave гэдэг агуугаар дараад энд нэг хоноод явсан байгаа. За энэ агуу болохоор ингээд дотор нь могоо, аалз, сарсан баг бахаа өөр юу юу ч гэлийн ингээд мэдхгүй зөндөө амтнууд амьдардаг гэсэн. Тэгээд амар том агуу байлээ. Дунд нь ингээд дотор нь ингээд ороод яваад үзэхэр ингээд гэрэл мэрэлдүүлэг хийгээд агуу гой тохижулцсан. Тэгээд зүгээр л амар гой тийм байгалийн та уран бүтээл гэх юм уу арт эндээс ингээ харж болохоор гоё агуу байлээ. За тэгээд нэг хаваад цаашаага явсан байгаа. Заримдаа жоохон ядаргаатай санагдах үе зөндөө байна. Тэрийгээ ингээл аяллахаа гоё гоё газраар явж байгаа юм гоё те сэтгэл хөдлөм догдлон мөчөөд маань тэрий маань ингээл бүрхээл. За тэгээл дахиад нөөхөрөө жоохон ингээл ёо энэ жоохон ядаргаатай ч юм уу тийм ч юм уу гэж санагтаал эргээл гоё газар үзээл гоё газар сэрхээрээ буцаал нөгөө happiness маань нөгөө жоохон тиймэрхүү сэтгэлийн маань бүрхээл ингээл явж гэн. Заримдаач бас арай л жижигхэн санагдаад дахиад нэг 50,000 доллартай байсан бол арай жоохон томыг авчих байж дээ гэж бодоод хитрхий жоохон яарч ууч гэж бодоод заримдаач яг энэ караванда бас дуртай ч юм шиг тэгэл сэтгэл санаа орон гарна л явж ин дөө. За за давчгандаа нэг иймэрхүү юм тэгээд давчган ч гэсэндээ ингээд янз бүрийн микрофон энэ төрөө эвлүүлж агаад видеогоо хий гэж бодоод хийлээ. Маргаашнаас гарч та видео микрофон энэ төрөө олж авъя да. Энэ хавьд чинь бас нөгөө том шопинг центр энэ төр байхгүй. Тэгэхээр жоохон төв хэсэг олж агаад дэлгүүр хэсэг. Тэгээд багаж зэвсгүүдэд бэлдэж авъя да. Тэгэхгүй бол микрофон камер хоёргүй бол бас л эвгүй хэцүү юм байна. Асуудал байдаг юм байна. Ер нь ингээд аялаар явхад бол угаалгал хамгийн том асуудал гэдэг юм байна. Бус нь бол ямар ч асуудалгүй одоо 0 мол те. Усанд орох мархол ямар ч асуудалгүй байхгүй. Тэгэхээр миний одоо хамгийн стресстэй байгаа юм бол яг угаалга. Тэг хүүхдийн хувцас одоо хүүхд чи өдөрт 2-3 хувцас солино. Хүүхдийн хувцас моц нэр жоох стресстэй. Тэгээд бороо их ороод байгаа болохоор хатаагч байхгүй. Тэг ингээд жижиг угаалга юм шинэ хэрэглээд гараараа ч мөн ингээд угаагаад гадаа тохё гэхээр бороо ороод ингээд хатахгүй. Жохон иймэрхүү асуудлууд байгаад энэ жижиг сажиг иймэрхүү асуудал бас жохон ядаргаатай санагтаад паркуудын угаалгын машин энэ төр хэрэглэх юм бол
одоо ингээл нохотой тохотой хүмүүс хүмүүс парклж байгаа паркод бол бүр амар цагаан тейднэрт бол хэрэглэж чадахгүй байгаа байхгүй. Тэгээ бөөгнөлж жаад нэг яг угаалгын сервис рүү очиод угаагаад байгаа. Тэгэхээр яг тэр сервис ч гэсэндээ бас яг тийм айхтар сайн биш. Ингээ заримдаа цаанаас ингээд өөртөө угаалгын нүдгээ авч чаа тэргэлж болохгүй. Тэнгууд цаанаас өгж байгаа угаалгын нүдг мунтг нь ерөөсө таалагдахгүй ч юм уу. Толбын тэр айлгахгүй, өнгө мөнгөнийхгүй ингээл сэрэхгүй жоохон ингээд өнгө алдаж маал тань. Яа, угаалга хамгийн том асуудал байдаг юм байна. Хамгийн их enjoy, аз жаргалтай явж байгаа хүүхд бол харьяанал байна да. Амар happy. Өдөр болгон л happy. Ерөөсө шинэ газар сэрэх болгондаа л happy. Гой байна. За ингээд энэ видеогаа ингээд өндөрлөе. Дараагийн видеоор ингээд уулзлаа. Төр баяр та. Манай хүүхд унтчих байгаа юм уу? Яах вэ? Тэр чи хэвтээд. Бүүр царай алдсан байна. Арс марсаа сайн арчил гэсэн шүү дээ манай охин намайг. Та нар юу гэж бодож байна? Айгу царай алдсан байна уу би? За бай бай.